Баларсан. Шаал! Энэ бол чиний хүсэл биелүүлж өгөх миний цэргүүд. Хэн чиний цэрэг гэсэн цэрэг хэмээн нөгөө утгагүй хүн гэдэг гарав. Мангу ядаж тойрлоод хэлээч ээ. Аа, уучлаарай. Нөгөө утгагүй хүн гэдэг муруу эргүүд агц. Хөөх хамттай авчирсан юм. Аа, юу яриад байгаа? Намайг энийг идэг гэж авчирсан юм шүү. Би амьтан биш ээ. Ой, жалаа давраад байгаарай. Наад чи чиний амьтан биш. Дандана. Би хадгажаад идэх болохоор буулга. Бицтаач. За. Тэгвэл энийг идэж болох уу? Үгүй. Дандана. Цүүгийг нь идвэл гэс өвдөх болохоор дараа чанд ид. Бицтаа чинь ямдаж идэх юм яриад л хоёр дахь хүсэл чинь юу юм? Миний хоёр дахь хүсэл бол гадаа гараад хандлаа гүйж тоглох. Ердийн тийм хүсэл гэж юу? Гарах хүсэл бол гарах л болоо үстээ. Эмч тэгсэн. Би цусны хор тавдартай болохоор гадагшаа гарвал аюултай. Туйлынхаа 1-р шилэн дотор орох хэрэгтэй гэсэн. Өөр муур амьтадтай хамт байж болохгүй гэсэн. Тэгвэл би чинь найзгүй гадаа гарч чадахгүй. Удаан хугацаанд шилэн дотроо л байсан. Тэгэл ойрдоо өдөр болгон цонхоор харж байгаа. Миний хамгийн их очихыг хүссэн газар болохоор бидний байдаг зүйл нь хэн нэгэн мөрдлөн байх ч гэжтэй. Харин тийм. Бидэнд байдаг нэг боов чамд хүсэл мөрдөл шиг. Муу бүцтэй чи. Тэгвэл одоо энэ эндээ ингэж байж байхгүй, энэ хүртэл аюултай гэсэн үг үү? Нууц гаргаад ирсэн. Гайхах юм залиг минь. Тэгвэл хараад гарвал өнөөдөр ч үхэх магадлалтай гэсэн юм байгаа зү. Гэхдээ угаасаа үхэхээс тоглож өгөхмээр. Мө хөөе можи байлаа. Тэгээ энэ зүйлийг өнөөдөр өгчлөө өлсөө өссөн сонсохгүй байсан ч олон гэсэн үг биз дээ. Хандлан тоглож байхад үхлээд үгүй ээ. Болж байна. Гадаа гарцгаая. Юу утсан болохоор цадаа ингэтлээ алгасчаад байгаа. Юу ч. Гэтэ сувилагч надад голсоос хойш амар маанж илээ ш. Яаж гарах юм? Тэгээ дахиад нэг хусчих л та. Болохгүй болоо да. Одоо бүр дуулга мөрчсөн байл. Гадимаа энэ юунд дуулга мөрчгсөн юм бэ? Сая нэг тагтыг чиг чиг сольж толгоор энийг шаачаад явчихлаа. Аа, тийм үү? Нойрмолж байгаа зүйлээ юу? Тэгвэл за үгүй болгож байгаа тэр оронд гарцгаая. Өө жалаа. Намайг жаал биш хавар гэдэг. За. А миний хадлан хулгайлж идэж байгаа зураг өгдөө. Энэ үү? Мм. Би энэ зургийг хадаамлын эзэнд авахуулах болно. Э? Юу гэсэн үг юм? Наа тэр наа баргын үзэлт үед та нар нууцаар гарцгаа. Тэгвэл та өгөөч олно гэж үү? Арайч тий. Баригдвал чи хадаамд болно штэ. Хичнээн үхэхийг хүссэн болохоор санаа зоволтгүй. Энэ золигийн сүүлийн хүслийг заавал биелүүлж өгөөрэй. Ажаши. Ой бандара. Юу вэ? За өчигдөр чиний хадаамлыг эзэн новшийг аа? Яа нам хөөгд байгаа юм бэ? Би яагаад ч үгүй штэ. Юу вэ? Юу болоод байна? Аа? Ам авраарай, ам авраарай, ам авраарай, ам авраарай, ам авраарай. Зугтацгаая. Яа! Амжилттай. Эхлээд бидний өмнөөс Amazon-аас мангогийн төлөө залбирцгаая. Хөөе мөн новш минь. Мангу. Юу яаж амьд гарав? Цонхоор гарч ирлээ новш минь. Надад яаж ингэж хандж байна? Би ямар яасан? Чисээ яалаа? Санахгүй зүгээр явж тоглоцгооё. За гэхдээ хэн билээ? Ой санамжтай байх нэ. За бацаанууд авч тоглох уу? Яруу! За. Сайхан тоглолоо шүү. Ямар байв та? Мм. Өнөөдөр өгсөн ч харамсах зүйлгүй боллоо. Энэ өвчнийг чинь эдгээх арга байхгүй юм уу? Мм, хэцүү гэсэн. Ялангуяа над шиг зулсан мууч бүр хэцүү гэсэн. А одоо гурав дахь хүслээ хэлж болох уу? Арай эдгээ нөөг нэтэр гэх гээд байгаа юм шиг. Болохгүй юм. Болох юм шиг байна чи бол юм. Эмч эмчилж чадахгүй. Бид яаж эмчлэх юм? Дэмдээ. Миний гурав дахь хүсэл бол найзтай болох. Авраа. Хэдий найзтай болоогүй гэж үү? Одоо л миний нэрийг аядаа хэлж байх шүү. Мэдэлж байсан юм за. Намайг чамайг ажин шиг идвэл убаа гэж. Хавраа. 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 Хавраа.